You can tell by the way she walks that she's my girl. You can tell by the way she talks, she rules the world. You can see in her eyes that no one is safe. За нийгмийн ардчилал Монголын эмэгтэйчүүдийн холбооноос бэлтгэн хүргэж байгаа влогийн маань ээлжид нэгэн дугаарын зочноор одоо оролцохоор зөвшөөрсөн. Танд баярлалаа. Энэ өдрийн мэнд хүргэе. Их баярлалаа. Өдрийн мэнд хүргэе. За, уран дулаан цаг болоод гадаа их сайхан цаг агаар их сайхан байна. За, тэгээд одоо дулааны улирал ирж байгаа болохоор хүн болгон бас харьцангуй юм сэтгэл санаа өөдрөг байна уу гэж би анзаарч байна. Хавар танд яаж нөлөөлж байна? Үнэхээр гоё байна. Ер нь бол Улаанбаатар маань, Монгол улс маань нарлаг 365 хоногийн 270 өдөр нь нарлаг байдаг учраас сэтгэл их өндөр байдаг. Би Англи улсад олон жил ажиллаж исэн. За тэнд голдуу бол бүрхэгдөө, ийм саарлдуу, бороотой байдаг болохоор нарлаг Монголд ирэхэд үнэхээр сэтгэл өөдрөг өглөө болгон бас голдуу нар үздэг учраас их баяртай байдаг. Өстэй сонирхолтой л юм байна тий. За ингээд бид нар влогийнхаа зочноос 20 асуулт асуудаг байгаа. Эхнээс нь танаас асуугаад явъя. За хамгийн дөрөвд өдрөө хэрхэн эхлүүлдэг вэ? Өдрийг бол хамгийн түрүүнд дэлхийн санхүүгийн зах зээл дээр ямар мэдээлэл гарав өглөө босоод ирэхэд одоо шөнө Англи улсад Лондонгийн хөрөнгийн бирж дээр Америкийн хөрөнгийн биржүүд дээр ямар өөрчлөлт гарч ив? Энэ өөрчлөлт манай эдийн засаг бидний одоо үйл ажиллагаанд хэрхэн сайнаар муугаар нөлөөлөх нь гэдэг ийм мэдээллээр эхэлж өдрөө эхэлдэг дээ. За ажлаа хэрхэн төлөвлөдөг вэ? Жил сараар нь 7 хоногоор төлөвлөдөг үү? Ер нь бол одоо мэдээллийн технологи их хөгжсөн. Гар утсан дээр бол бүх ажлаа бол төлөвлөдөг. За тэгэхээр энэ гар утасныхаа ингээд хамгийн ихэнд хоёрдугаарт нь энэ календар гэдэг байгаа. Энэ захин календар маань одоо бүх мэдээллийг агуулдаг. Энэ маань миний одоо зөөрийн компьютертэй, за iPad-тэй холбоотой. Тэгэхээр энэ мэдээлэл бол бүх одоо мэдээллийн миний энэ захин систем дээр ингээд байж идэг учраас их хэрэгтэй байдаг. Жишээлбэл одоо ингээд өнөөдрийнхээ ингээд харлаа гэхэд жишээлбэл одоо 4 сарын 10 гэд харахад 4 сарын 10-нд өнөөдөр за миний хэд хэдэн ажил төлөвлөсөн байгаа. Жишээлбэл одоо энэ эрүүл амьдрах жор гэдэг сэтгүүл дээр сая ярьслага өгсөн. Тэр маань одоо байж гин. За өнөөдөр 4 цагаас одоо өөртөө чинь энэ ярьслагыг хийхээр оруулсан энэ мэдээлэл байж гин. За тэгээд ингээ хагас сайн бүтэн сайдар хийх ажлууд маань хүртэл ингээд төлөвлөгдсөн. Өөрөөр хэлбэл энэ өдрийнхэн тооны доор байгаа энэ цэг бол бүгд одоо төлөвлөгдсөн ажлуудтай гэсэн үг. За 3 дахь асуулт. Таны ажлын нэг өдөр хэрхэн өнгөрдөг вэ? Өдөр болгон бол голдуу өөр байна. Тухайн одоо үйл ажиллагаанаас одоо хамаарат за гол төлөв ажлын өдрүүдэд тухайн жишээлбэл нийгмийн ажлын асуудалтай холбогдлолтой байвал за эмэгтэйчүүдийн ажлын төлөө юу хийж болох вэ? Хэрвээ бол банк санхүү, олон улсын санхүүгийн зөвлөх ажлынхаа хүрээнд хийх юм бол гол төлөв онлайнаар 4 цагаас хойш ялангуяа англи 4 цагаас ажил эхэлдэг учраас тэр цагаас эхлээд одоо ажиллах жишээтэй. Тэгээ оройжонго шөнийн одоо 1 хүртэл ажиллах тийм тохиолдол бас байна. За би танаас 4 дахь асуултыг асууя. Таны цүнхэнд тогтмол байдаг зүйлсийг хармаар байна. Болох уу? Болно. Тий. За миний цүнх бол ерөнхийдөө бизнес эмэгтэйчүүдийн цүнх байгаа. Тэгээ энэ цүнхэнд маань одоо миний энэ одоо лаптоп бол ингээд багтчихна. За энэ бол маш чухал миний одоо ажлын гол үндсэн хэрэгсэл маань. За компьютер дээр хэрэглэхгүй тохиолдолд бол iPad байгаа. За iPad-аа бол байнга ашиглана. За түрүү хэлсэн тэгээ iPad, гар утас, Apple-ийн энэ одоо 3 систем маань нэгэн дээр нь орсон мэдээлэл нөгөө дээр нь орон заавал хуулбарлаад байх шаардлагагүй. За бизнес эмэгтэй хүний хувьд бол нэрийн хуудас бол маш чухал. Ийм учраас бол гадаадын одоо бизнес хөрөнгө оруулагчтай бол англи одоо бизнес хуудасаа. За монголчуудтайгаа бол монгол одоо нэрийнхээ хуудасаар ингээд солилцуулахын тулд нэрийн хуудас бол хамгийн түрүүнд хамгийн чухал одоо зүйл байна. За ерөнхийдөө бол коронавирустай холбогдуулаад одоо тусгай ийм одоо ууц одоо бэлтгэсэн байнга авч явж байна. Одоо сүүлийн үед ялангуяа бэлээ бол маш чухал байна. Олон нийтийн газрууд ороход одоо бэлээ маань. За энэ одоо нөөц
миний одоо маск байж байгаа. За манай Монголын эмэгтэйчүүд маань нийгмийн ажил Монголын эмэгтэйчүүд маань 30 мянган маск аян өрнүүлсэн. За энэ аяны одоо дээж болж байгаа гоо ягаан маскыг манай дэд ерөнхийлөгч оюн бэлэг маань бэлгэлсэн. За тэгээ энийгээ бас зарим тохиолдолд бас хэрэгжилж байгаа. За мэдээж одоо санитол гарц одоо хариуцлагч байгаа. За нойтон салфетик байнга авч явж байна. За заримдаа одоо энэ эмэгтэйчүүдийнхээ одоо уулзалт хийх орон гэрээр нь орох юм шаардлага гарч байгаа учраас нэг удаагийн хэрэгэлдэг юм одоо гутлынхаа гадуур өмсчдэг юм боловч байна. За хавар болоод гутал маань их шороотой болоод байгаа. Тэгээ гутлаа ингээ асчдаг юм асуудал байна. За салфетик бол маш чухал байгаа одоо үед. Тэгээ нүдний шил тань зүйлдэг учраас нүдний шилээ арчдаг юм. Тэгээ энэ бүгдээ бол энэ гялгар уутанд ингээ хийждэг. Гаднаас нь ингээд харахад одоо ийм амархан байгаа. За одоо сүүлийн үед бол хавар бодоод шороо нар эдрээс хамгаалахын тулд одоо энэ коллагентэй BB кремийг одоо байнга хэрэгжилж байгаа. За энэ бол нэгдүгürt бол коллагентэй одоо бид нар шиг одоо миний үеийн насны хүмүүст бол үрчлэнээс үрчлэн сэргийлэх. За 22-т нь бол нарнаас хамгаалах ийм одоо зориулттай. Тэгээд нөгөө пудр төрөхгүйгээр шууд ингээ боор өнгөтэй одоо пудрийн өнгөтэй ингээ 3 юм нэг дор орсон учраас олон юм авч явахгүй ингээд амар юм байна. За мэдээдгүй та Өнөртөө ус авч явнаа. Ер нь бол энэ цүнх маань бол маш олон ийм карманадтай олон одоо кашлаг авч явахгүй. Яг тэгвэл компьютер, iPad эдгээр ингээд авч явах учраас хүнд учраас кашлаг бол аль болох хэрэглэхгүй. Гялгар ут маш их гадна талаас нь харах болцоотой. За уруулын бодгаа бол маш чухал. 4 өнгийн уруулын бодгтой. Тэгээд орой хүлээн авалтанд бол арай нэг өөр өнгө, ажил дээрээ одоо цайвар өнгө гэдэг өнгийн сонголттой 4 өнгөтэй. Тэгээ ингээд биертэй ингээ уруулаа сайхан ингээ буутчихна. За ингээд ийм жижигхэн үнэртэй ус 2 төрлийнх байгаа. За нэг нь бол арай ажил дээр хэрэглэх ийм зорилттой зөөлөн үнэртэй ус байгаа. Энэ мэн болохоор нэлийн хурц үнэртэй ус байна. За мэдээж эмэгтэй хүний одоо хувьд бол коронавирус болж байгаа учраас жижигхэн ийм эрүүл мэндийн пакэжтэй явдаг. За энэ бол ингээд яаралтай тохиолдолд энэ тэнд өвдөхөд бол ингээд наачдаг ийм наалтур байгаа. Наалт. Тэгээ ийм наалт. За тэгээ гар хөлөө янз бүрийн бид нар чинь бас эсгэж янз бүр болоход хэрэгжилдэг юм. Тэгээ заримдаа найз нар маань хөөе чамд дандаа гоё юм байдгийг штэ гэх. Тэгээ хоёлаа өргөжлүүлээ дараагийн асуултаа асууч. За тэгэхээр таны ширээн дээр тогтмол байдаг зүйлсээс та бас нэг онцлоод 3 зүйлийг надад танилцуулаач. За миний ширээн дээр би бол засагт хааны бүх харчуудын удам. Тийм учраас бол тэмээг одоо шүтдэг. Ингээд Өмнө Говь аймгийн Нийгмийн ажил Монголын эмэгтэйчүүдийн холбооны бүсийн уулзалтанд орчих хичээл заасан. Тэгээ энэ хичээл дээр бид нарт одоо бэлгэлсэн, сургагч багш нарт бэлгэлсэн энэ тэмээг бол одоо бас шүтэж явдаг. За энд бол энэ ангаахын оюутнуудаас жочин илтгэгчээр 2017 онд урьсан. Тэгээд өнөөдрийн урьсан миний энэ өмссөн тэр өдөр өмсчээсэн хувцсыг тэр хэд маань ийм хөөрхөн бэлэг болгож өгсөн учраас өнөөдрийн энэ блогтаа бас энэ хувцас өмсөж ирсэн байна. За дээр нь бол яг хөө миний тэмдэглэлийн дэвтэр байна. За би бол 2-3 төрлийн тэмдэглэл хөтэлдэг. За нэг тэмдэглэлийн дэвтэр бол олон нийтийн ажил, намын ажил одоо ажилчдаа энэ дэвтэр дээрээ тэмдэглэж хөтэлдэг. За энэ Эрдэнэс оюутлагаас өгсөн энэ тэмдэглэлийн дэвтэр дээр бол бэлэгшээдэг. Яг гэвэл энэ ногоон оюун өнгөтэй, дээр нь эмэгтэйлэг. Тэгээд эндээ болохоор эдийн засгийн гол одоо үзүүлэлтүүдийг мэдээллүүдийг одоо байнга ингэж тэмдэглэдэг. Тэгээ бид нар бол маш их олон материалуудыг судалдаг. Ялангуяа эдийн засгийн хүний үед одоо бол яг энэ алсын хараа 2050-ыг судалж байгаа. За Улсын их хурлаар энэ алсын хараа 2050-ыг хэлчихэж байгаа. Энд бол хамгийн гол бидний хилцэх асуудал бол дундаж одоо давхрыгаа яаж одоо хөгжүүлэх юм бэ? Дундчуудыг бий болгоход одоо санхүүгийн ямар дэд бүтцийг бий болгох уу гэдэг дээр өөрийнхөө одоо хүч болцоог дайшлаад энэ мэргэжлийн дүгнэлт зөвлөмжийг гаргах гэдэг ингээд сууж байгаа. За 6 дахь асуулт. Та ямар стилээр хувцлах дуртай вэ?
За Англид олон жил ажилласан учраас намайг англи стилтэй л гэж ярьдаг. Гэхдээ бол Англидаа байхдаа тэр монгол дийлээ илүү бас өмсдөг, монгол дийлээрээ гойдог байсан. За эерэг бодол өөдрөг үзлээр сэтгэлээ хэрхэн тэтгдэг вэ? За эерэг байхыг бол ээж аав маань бол сургасан. Бид нарыг бол аль болох сөрөг үг хэлэхгүй, тэрийг цээрлдэг ийм байдлаар өсгсөн учраас аль болох жишээлбэл бид нар хайрхан ч гэж нэрлэх юм уу тийм ээ, уулынхаа нэрийг хэлэхгүй ингээд цээрлэх ийм байдлаар өссөн учраас дандаа эерэг үг л хэлж сурсан. За дараагийн асуулт. Таны хобби юу вэ? За миний хобби бол ном унших. Ер нь бол ном бол биднийг бол байнга цэнэглэж, шинэ мэдээллээр хангаж байдаг. За ер нь бол жишээл бас цүнхэн дотор авч явдаг нэг гоё ном байгаа. За энэ бол манай алдарт чимэдгуайн үндсэн хууль хийсэн төрийг засах ёс гэсэн ийм цүнхний ном байгаа. Тэгээ энэ номыг төрийг яаж засах уу гэд энэ номыг бол байнга одоо авч явдаг. Жишээлбэл энд одоо гоё үгнүүд байдаг л та. Хүн хүний бахархал өөр өөрөө. Эрдэм авьяасаар, эр чадлаар, эд агуурсаар эцэг ихээрээ, эхнэр хүүхдээрээ, эрдэмтэн мэрэгдээрээ, эхээс мэндэлсэн нутгаараа гэд элдвийг хэлж болно. Энэ бүхний дотроос эх орноороо бахархахаас илүүтэй нь огтхон ч үгүй гэх мэтлэн ингээд энэ маш олон сайхан сургаалтай юм өгöd ингээд байдаг ийм ном байгаа. За ер нь бол би бүсгүйчүүдэд ментор хийдэг. Тэр ментортой бол харизм буюу одоо бусдын хүндэтгэлийг яаж хүлээж өөртөө татах ямар шинжлэх ухаан байдаг гэдэг энэ номыг бол бүсгүйчүүдэд бас ярьж зөвлөж байгаа. За ер нь бол 2050 онд энэ мегатех гэдэг энэ ном бол их сонирхол татсан ном байгаа. Тэгээд 2-3 дахь ч гэсэн уншиж байна. Ер нь мега төслүүд гэж юу юм? Энэ одоо хүндрэлтэй коронавирустэй үед бид бүгд захим шилжиж байгаа. Тэгвэл энэ захимын сайн тал нь юу юм, бас муу тал нь гэсэн энэ номыг бас ингээд сонирхож байгаа. Тэгээ бас бүсгүйчүүдтэй хит хитэн номыг бол өрийг хүмүүнжүүлэх судар, их үрийн судар гэд эртээр үеэс бид одоо гарын 5 хуруугаараа яаж одоо тусгаар тогтнолд эх орноо хайрлах тухай зааж исэн ийм мэрэгдээцийн тухай зөвлөмжийг өгсөн юм номыг бас уншиж байгаа. За өөрийгөө хэрхэн хөгжүүлдэг вэ гэсэн асуулт байна. 9 дахь асуулт маань. За өөрийгөө хөгжүүлэхдээ бол гол нь одоо захим энэ системийн тохиолдолд маш их олон мэдээллүүдийг авч энэ мэдээллээс өөрийгөө шинжлэх, ялангуяа энэ мэдээллийн технологийн 4-р хувьсралтай яг зэрэгцэж явахыг бол хүсэж байгаа. Заримдаа баг хүүхдээсээ сурч штэ мэдээллийн технологиор хүүгээсээ одоо энийг хийгээд өгөөч гэхлээр та энийг ингэж хийчихгүй яасыг гэх мэтлэн. Тэгэхээр мэдээллийн технологиос их сурч байна. Цаг үеэсээ суралцж байна гэсэн үг юм шүү дээ. Тийм ээ. За. Ажил амьдралын балансаа хэрхэн тэнцвэртэй барьдаг вэ? За, ер нь бол тэнцвэртэй барихыг одоо хичээж байна. Ажлын 5 өдөр бол бараг 1000% ажиллаж байна. Хагас бүтэн сайдраа бол аль болох ажилдаа анхаарлаа төвлөрүүлэхгүйгээр ажилтайгаа холбогдлолтой сонирхолтой мэдээ материалуудыг уншиж судалж тэрнээсээ таашаалдаг. Дараагийн асуултыг асууя. Энэ бол 11 дахь асуулт. Таны ажиллаараа бахархдаг шалтгаан юу вэ? За би Олон Улсын Эмэгтэйчүүдийн Байгууллагын Аз номхон талаа хариуцсан дэд ерөнхийлөгчөөр 7 дахь жилдээ ажиллаж байгаа. За Монгол улсынхаа эмэгтэйчүүдийг бас дэлхийн дэвжээнд илэрхийлээд тэднийгээ төлөөлөд ажиллаж байгаад үнэхээр бахархдаг. За дараагийн асуулт. Хамгийн сүүлд хийж бүтээсэн томоохон ажлынхаа тухай та дурдвал ямар ажлаа нэрлэх вэ? За Европын Холбооноос тэгш эдийн засгийн хөгжлийг бий болгох юм төслийн хүрээнд Монголынхаа засгийн газар ялангуяа сангийн яамнд төсөв санхүүжилтийн удирдлагыг боловсронгуй болгох дунд хугацааны хөтөлбөрийг боловсруулж за ингэснээрээ бол Монгол улсынхаа засгийн газарт ялангуяа сангийн яамд төсвийн одоо нэмэгдэл буцалтгүй тусламж болгож 50.6 сая еврогийн буцалтгүй тусламж олж өгсөндөө баяртай байгаа. За дараагийн асуулт бас холбоотой юм байна. Үр дүнг нь хараад баярлсан
одоо томоохон ажилчин юу вэ? Нэгсэндээ сэтгэлтэй хөдөлсөн те. Маш их баярлалаа. Тэгэхээр энэ 50.6 сая евро 3 жилд хувааж өгөх гэж байгаа. Яг өнөөдөр коронавирустай Монгол улсын эдийн засгад юм хүндрэл болж байгаа үед энэ мөнгө маань эхэлж орж ирэх гэж байгаад их баяртай байгаа. За хоёрдугаарт нь бол эмэгтэйчүүдийнхаа төлөө ялангуяа гэр бүлийн хүчирхийллийн төлөө босгосон 9 сая төгрөгийн маань Завхан аймгийн гэр бүлийн хүчирхийллийн эсрэг ажиллаж байгаа төвд хандивлаж энэ ажил амжилттай явж байгаа бас их баяртай байна. Таны одоо хамгийн ихний асуултан дээр бас гарч ирсэн. Мэдээллийг хаанаас авдаг вэ? Хаанаас авсан мэдээлэлтэй илүү их итгэдэг вэ? Мэдээллийг бол хамгийн гол нь яг их сургуульчин баталгаатай, найдвартай тийм сайтаас авдаг. Жишээлбэл Facebook дээр хөрсөх даргын гэхэд одоо намын даргын 5-6 Facebook байдаг. Verified гэдгийг одоо харсан тохиолдолд одоо энэ бол баталгаатай Facebook байна гэдээ одоо даах жишээ нь. За эх оронч хүн гэж ямар хүнийг хэлэх вэ? Таны бодлоор. За эх оронч хүн гэдэг бол эрх ашигынхаа эрэм дарааг одоо мэддэг. Тэгээд эх орны одоо нэгдүгээр тавьж яддаг. Ялангуяа гэр бүл үр хүүхэд хамаатан садан ах дүү одоо найз нөхдийнхөө бүлэглэлийн эрх ашигаас дээгүүрт эх орноо тавьдаг хүнийг л эх оронч хүн гэж үздэг. За хүүхдийнхээ хүмүүжилт юуг чухалчлан анхаардаг вэ? За би 3 хүүхэд өсгөж хүмүүжүүлсэн. Бүгд бол гадаадад өсч одоо хүмүүжсэн учраас тэднийгээ Монгол улсаараа бахархдаг, Монголын өв соёлоо мэддэг, монгол хэлээ мэддэг байхад л илүү их зөвлөж, тусалж, хэлж ажилладаг да. За эцэг эхчүүдэд хандаж хэлэхэд бас зөвлөхөд хамгийн гол нь гэр бүлээрээ хамтаараа гэр бүлийнхаа үн цэн нь юу юм бэ? Манай гэр бүлийн ирээдүй, зорилго, алсын хараа нь юу вэ гэдгийг хамтдаа хэлцээд ингээ гэр бүлийнхаа өрхийн одоо төсвийг ингээ хамтдаа хийвэл их зүв байгаа. Тэгээ өрхийн гишүүн болгон юу хүсэж байгаа юм, юунд мөрөөдөж хүсэж байгаа юм, энэ мөрөөдлийг биелүүлэхэд ямар хэмжээний хөрөнгө санхүү хэрэгтэй вэ гэдгээ мэдээд ингээ төсөглөөд төсвөө хуримтлалаа бий болгоод амьдрал аж аргалтай сайн сайхан амьдрах болно гэдгийг санхүүч хүний хувьд зөвлөмөр байна. За Монголын ирээдүйг та яаж харж төсөөлж байна вэ? Үүний төлөө өөрийнхөө зүгээс юу хийж байгаа вэ? Монголынхаа ирээдүйг үнэхээр гэрэлтэй гэгээтэй сайхан нар болоо харж бодож зүтгэж хичээж явж байгаа. За би 90-ад оны эхээр Хонконгод Америкийн банкнд ажиллаж ирсэн. Дараа нь бол Оросд Москва хотод Олон улсын банкны хэн шалгалтын одоо захирлаар бас байсан. Тэрний дараа бол Вашингтон хотод Дэлхийн банкнд ажиллаж байсан. За дараа нь Лондонд 2 ч удаа Монгол банкны төлөөлөгч, Европын төлөөлөгчөөр ажиллаж агаад бас Бээжин хотод Азийн дэд бүс хөрөнгө оруулалтын банкнд бол зөвлөхөр ажиллаж байсан. За энэ бүх хугацаанд эдгээр орнуудын дэвшил хөгжлийг Монголдо яаж авчрах вэ? Монголоо энэ улс шиг яаж хөгжүүлэх вэ? Яаж одоо Лондон шиг Улаанбаатар хотоо болгох вэ гэдэг дээр үнэхээр одоо сэтгэл зүрх бүх одоо мэдлэг боловсролоо одоо дайчилж ажиллаж байгаа. Ялангуяа одоо Монгол улсын иргэд маань баг хүтээ хэрэгцээтэй одоо санхүүгийнхаа эрх үүсвэрийг авч чаддаг тийм тогтолцоог бүрдүүлэх, ялангуяа одоогийн банк санхүүгийн салбарт хүчийн өөрчлөлт хийх, ийм олон улсын санхүүгийн төв болгон Монгол улсаа хөгжүүлэхийн төлөө бол хичээж явдаг юм аа. Сайхан хариуллаа. За амьдралын гараагаа эхлүүлж буй охид залуу эмэгтэйчүүдэд өгөх 3 зөвлөгөө. За бид бол эмэгтэйчүүдийнхаа шийдвэр гаргалтанд оролцоог нэмэгдүүлэхийн төлөө өнөөдрийн хүртэл одоо тэмцэж ирсэн. За энэ одоо хувийг бол намынхаа одоо журам заавар бол 30% хүрсэн. За хуулийн харамсалтай нь бол 20%-аас дээш хүрч чадахгүй байгаа. Гэхдээ нөгөө олон улсын эмэгтэйчүүдийн байгууллагыг төлөөлж байгаагийн хувьд доктортой хөгжлийн энэ зорилго ялангуяа 2030 онд эмэгтэйчүүд 50-50-т хүрэхийн төлөө ийм зорилтыг оруулж чадсанараа бол бахархдаг. Ийм учраас манай охид бүсгүйчүүд ирээдүйд та нарт гэрэлт ирээдүй байгаа. Бид нар та бүхэнд тэгш шудраг ийм 50-50 гэсэн ийм орчныг бүрдүүлэхийн төлөө ажиллаж байгаа учраас та нар минь илүү боловсралтай, илүү эрүүл өсч хөгжөөрэй. Ингээд та бүхэн одоо парламент шийдвэр гаргалтанд 50-50% орох болно шүү. Энэний төлөө одооноос илүү хичээгээрэй гэж хүсэж байна. За улс төрч эмэгтэйчүүд ямар зарчмыг баримтлах ёстой гэж та боддог вэ? За мэдээж эмэгтэй хүн бол эх орон, их дэлхий,
ирээдүйн их хүнийхээ хувьд бол илүү их чармааж хичээж ажиллах ёстой. Ийм учраас бол мэдээж нөгөө л одоо эрх ашигын эрэм дараагаа зөв ойлгодог. Нэгдүгээрт нь бол хүүхдээ биш, нэгдүгээрт нь эх орноо тусгаар тогтнол, аюулгүй байдал, ард түмнийхээ, ард иргэдийнхаа сайн сайхны төлөө хичээдэг байгаасаа л гэж улс төрчдөө бас хүсдэг. Би өөрөө ч гэсэн тийм байхыг хүсч тэр чиглэлээр ажилладаг. Зүгээр сонирхолтой болов уу гэд асуулт маань бол дууссан. Гэхдээ нэг зүйлийг асуумаар байна. Та дэлхийн хэдэн орноор одоо явж үзсэн бэ? Очиж үзсэн бэ, тийм ээ? Би дэлхийн 50 гаруй орнд одоо ажлын болон хувийн шугамаар бол явсан. Дэлхийн одоо олон орноор явж байхад улс болгон өөр өөрийн онцлогтой. Тэр тусмаа Монгол улс маань эдгээр орнуудаас хамгийн сайхан нь байсан. Монгол орнодоо энэ олон жил бас гадаадд ажилласан ч гэсэн Монголоо гэж зориод ирээд Монголынхоо төлөө зүтгэж байна. За баярлалаа. Ингээд нийгмийн ардчилал Монголын эмэгтэйчүүдийн холбооноос бэлтгэдэг влогийн маань энэ дугаарт одоо зочноор оролцсон. Танд баярлалаа. Та бас холбооны удирдах зөвлөлийн гишүүн байгаа. За ингээд цаашдаа ажил үйлсэнд өндөр амжилт хүсье. Баярлалаа. За Нийгмийн Ажлын Монголын эмэгтэйчүүдийн холбоо маань жилээс жилд өрөвчин асар их хүчрхэг болж дэлхийн дэвжээнд өөрснийгөө таниулж чадсан Аз номхон далайн бүсийн хурлаа хийсэн. За энэ 5 сард бид бас хийхээр төлөвлөсөн боловч харамсалтай коронавирусоос болоод хойшлууллаа. Тэгээ та бүхэндээ ажлын амжилт сайн сайхан бүхнийг хүсэн ёрой. You can tell by the way